1 2. За hi guys. Бид хоёрын season 2-ын 2 дахь дугаар эхэлж байна. Тийм ээ? Тий, нийтдээ 8 дугаар орно шүү. Одоо 6 дугаар болсон байна. Тийм ээ. За. Тэр чахад бид хоёрын артлыг хардаа. Бид хоёр хөгжөөд байгаа шүү дээ. Баяжаад байгаа шүү дээ. Гой өнгөтэй харагдаж байна уу бид хоёр? Бид хоёр өнөөдрийн сэдв юу лээ? Өнөөдөр хоёлаа facts ярина. Окей. Бид хоёр тэгээ подкаста Монголын офс дээр хийж байгаа. Өнөөдрийн facts-уудыг бас монголоос уншина. Тий. За эхлэх үү? За эхлэе. Санаач яадаг идэг үлээ. Ярина шүү дээ. Одоо тэгтээ guys ингээд одоо оройн 8:09 болж байгаа байхгүй яг үндэ бол би ингээм амар ядарсан байгаад байгаа байхгүй өнөөдөр жингөө юм хийгээд. Тэгэхээр жоохон тэгээд тэгтээ let's go. Зүгээрээ би ярьчихна. Санаач гэсэн үү? Санаач юу вэ? 7 хоног болсон юм лүү? Ажил гэргээл өөр юм болох дөө. Ажил гэр гээд надаар өртөөсөө санаач юм болох байсан дөө. Бид хоёр нэр удахгүй спонсорт болох юм шиг байна. Их тийм шуум сонсглаа. Спонсор хийх газар байл. Би одоо ийм гоё backdrop интертэй та нар ашиглаач бид хоёрыг. За эхний шууд факт заяалаа. Надаар угаасаа сонио хачин гэвэл угс нэг тог тасарч байгаа шүү дээ. Тэгээ ойрд. Манай гэрт бүр өдрийн 3 тасарч байгаа заяа. Тэгээд өдрийн 3 өдрийн 3 2 цагаар нийт өдрийн 6 цаг тасарч байгаа гэсэн. Oh my god, what the fuck. It's crazy. Би бүр дундуур нь уцаач цэнэглэж амжихгүй байна. Тэгээд хамгийн тэнэг нь өглөөс ирэнгууд тоггүй заяа. 9-өөс тэр чинь ингээ өдөр болгон солигдоод байдсан шүү дээ. Өглөөс ирэнгууд тоггүй байснаа орой бас тоггүй унтаад тэг өглөөс ирээд тоггүй. Тэгээ би өглөөс ирээд тоггүй байнгуутлаа жим явах гэсэн бохгүй тэг жим дээр очиж бас тоггүй заяа. Йоо. Тэгээ нэг муу амжиж нэг муу хоолоо игээл уцаа халтмалт цэнгэлсэн болол. The fuck. Бүр амар ядаргаатай байгаа. Бүр галзуурлаа. Тэгэхээр тэр нэг давхартаа үйлчлэлийн газруудын орлого яаж нэг ядтаа. Тийм. Өдрийн 3 шүү дээ. Яа. Тэгэл дэлгүүрүүд ч юм уу дээр хааж амч дотлын хүнсний дэлгүүрүүд. Дээр бас дэлгүүр орох гэсэн чинь хаалтай малтай гэд бас юм олдохгүй байгаад. Тийм. Бүрстэ үнэхээр зовчин зүдэрч гинөө. Дайнтай усад амьдрал юм шиг. Гэрэл мэрлэн тасарч масрал. Тэгснэ амар хүйтэн болоо. Тийм бензингүй олж молоо. Тэгэл юм амар үнэтэй олдож болдохгүй тий. Орон байрны халаалт танах бас гайгүй байна гэстэй. Манай халаалт гайгүй байгаа да. Халаалт харин зогсохгүй байгаа. Нөгөө тог тасархаар. Халуун ус бол гараад байгаа. Манайхаа ингээл тог тасардаг ч юм уу эсвэл гадаа жоохон хөтөрчгүй амар хөтөн билж байна. Тийм. Тэгэл унтахтаа парн төлөө ингэсэн нааж маач унтаж байгаа юм чи. Йоо. Нэр тийм амар стресстэй юм болоод байгаа маа. Энэ бол үнэхээр хэцүү байна уу? Зовчин. Гэтэ сайн мэдээнд дулаарч эхэлж чинь те. Удахгүй дулаалаа. Гэхдээ энэ тог тасралт нь дуусахгүй гэсэн шүү дээ. Дуусахгүй. Тийм. 7 сар үргэлжлүүлнэ гэж бичсэн те. Тэгэхээр what the hell? Арайч тэгж удаан бид нэрийг зовоохгүй л гэдэг. Зовооноо. Яг удаан зовоох гээд байгаа хгүй. Тэг тэрнээс болоо би бол нэлийн стресстэй ч юм уу. Тэг хамгийн гол нь тэр чинь ингээд амар юм дайн дажин болчоод бид нар тэгээд байгаа биш шүү дээ. Зүгээр юм хүмүүсийн шийдвэр юм юунаас болоод хариуцлагагүй асуудлаас болоод юм гараад байгаа болохоор тэр чинь аль дээрээс л засвар хийн барина гэдэг ангууд хэдэн тэрбумыг зарцуулах хэрэгтэй байтал хэдийн зарцуулж засвар хийсэн гэдэг л. Харин мэдхгүй юу. Тэгээд за одоо ийм яриач одоо яах вэ? За сайхан стрессээ гаргалаа. Одоо дараагийн сонин цагаан гэвэл тэр л. Тийм байна. За бид хоёр одоо өнөөдөр факт уншина. Би болохоор жоохон ерхий мэдээллүүдийг уншина. Чи болохоор ийм эрүүл мэнд хэлт гоо сайхан тал руугаа. Окей. Та нар мэддэг бол Mogul Plus гэд Instagram байгаа тэрийг дагаарай. Бас Plush Mongolia гэд. Тийм. Instagram байгаа тэрийг дагаарай. Бид хоёр тэнцэнээс өнөөдөр юмнууд уншиж байна. За эхний факт. Салтын дараах сэтгэл зүйн өвдөлт нь хар тамхины хамаарлаас гарах үед илэрдэг өвдөлттэй ижил төстэй байдлаар тархинд нөлөөлдөг гинэ. Тэгээд томографийн шинжилгээгээр энийг илрүүлсэн юм байна. Хар тамхинаас гарахтай тэнцүү идэг ядтай салт.
What do you think? Би өөрөө гарч үзэг болохоор мэдэхгүй лээ. Өмнө нэг комментэн дээр салтын дараах юм юугаа яаж даван тулдаг вэ тэр талаар яриач гэдэг нэг коммент бичсэн. Тийм тий. Тэгэхээр амар хэцүү байдгийн байх нь шүү дээ тий. Гэхдээ тэгтээ тэгэл гайгүй байд шүү дээ. Салалтын салныхын дараа нэг тийм амар хямарч байгааг бол би мэдэхгүй мэнэ. Харин нэг хямраад байдаггүй шүү дээ. Тэгээ би ер нь ямар нэг юм addiction гэдэг шүү дээ. Тэрнээс ер нь гарахтаа бас дэжгүй гарчаад байдаг. Чи юмд ер нь addict болд юм уу? Харин тийм тий. Аха. Тэр шүү дээ. Тэгэхээр надад жоох easy байдаг гэж магадгүй. Тэгэхээр над fact чинь бол болохоор л. Чи яадын? Надад жоох хэцүү шүү дээ. Амар хэцүү шүү дээ. Би ер нь нөгөө хүндээ тийм аим шигтэй хайртай биш хэрнээ. Салт надад хүнд тусаад байдаг. Ер нь ингээд жоохон удаан бодож явах гэдэг гэх юм уу. Гэтэ яг үнэхээр нөгөө хүнтэйг ингээд бүр over те enough гэдэг ийм мэдрэмж авсан бол easy. Дутуу байж захтаа ингээд эцэг хүртэл явахгүй байжгаад наан салчвал ер нь бараг жил орчим хямраа шүү. Эхний нэг 2-7 хоног 3-7 хоног ингээд амар хэцүү өвдөлттэй байж байгаа. Тэгээд тэрнээс хойш ингээд гайгүй гарч байгаа. Тэнгөт тэгсэн хэдий ч ийм жохон зовдөг. Жохон урт хугацаанд зовх гэдэг. Тэгвэл чи яаж салчаад өөрийгөө тавшруултыг? Тэгэл ажиллаа хийж итэл тэгэл болд шүү дээ. Тэгээд сайн гадуур дотор найз нөхдөйгөө уулзаад ингээд аль болох ганцаараа байхгүй байх хэрэгтэй. Ганцаараа байчвал ер нь хэцүү шүү дээ. Яг л нэг бусад хүнтэй байж тэр нэг бодлуудаасаа салах болохоор аль болох нийгэмшээд үнэхээр өөрөө ингээд уулзмааргүй байсан ч ингээд гараад уулзчихдаг те. Ингээд найзууд нь бөөндөө уулзчих хат очимооргүй байсан ч яаж ижагаад өөрийгөө чирд авчичоод тэнгуут хүн очингууд орчиндоо ингээд оронгуудаа юу бодлоосаа гарч ил таардаг. Би нэр яг ийм ярьжсэн чи ханаас ил нэг юм уншсан юм санагдчихлаа сонсон ч илүү. Одоо яг салалтын дараа зүгээр болох гэх одоо юу хэмдэ тэр салтыг мартах те хамгийн хурдан бас үр дүнтэй арга болвол өөр хүнээр орлуулах. Яг тийм уншижсэн. Ер нь бол тийм айгу муухай сонсогдож байгаа гэсэн үнэн. Тий. Нэг өөр fixation авдсан шүү дээ хүн ингээд нэг юмд ингээд донтчоод тэгээд тэрийг өөр юмар сэлдэг. Угаасаа тэг яаж бодсоо угаасаа тэр л хамгийн хүн тамхинаас гарангууд чихэр хиддэг мэддэг. Тийм гэдэг шиг. Тийм. Бохогч ажилдаг ч юм уу. Одоо надаас инкер амар санагдаад нэг хүнээс салахаар ингээд шархлаа зогоод байна шүү дээ. Тэнгүүт нь дараа нь өөр нэг хүн гаргаж ирэн заяа. Тэгээд тэрнээсээ салчна. Тэнгүүт салчингууд сүүлийнх нь юм хөнгөн чанарыг салтай шүү дээ. Нөгөөдгөө аль хэзээ ингээд марцсан. Тэгээд дараачих нь угаасаа хөнгөн чанарын юм чинь хурдан хугацаанд марч болохоор тийм арга ашиглаж болно гэхгүй юу. Зүгээр дээ. За би уншуу. За тийхэлээ тэгээ. Эхний би яг өнөөдрийн нэг уншижсэн. Үсээ тогтмол бодуулах нь сая түрүүн ярьжсэн тий. Үсээ тогтмол бодуулах нь хүүхний хорт тавдраар өвчлөх эрсдлийг 60% ихсгдэг гинэ. Чи үсээ нэг хэсэг амар бодуулдаг гэсэн санаж байна. Би одоо 10 жилээс хойш өртөөс үсээ өөрийн өнгөөр байлгаж үзээгүй шүү дээ. 10 жилээс хойш оо. Тэр чи 10 жил байхдаа чи бодуулдаг гэсэн. Би 9-р ангид маникюр хийлгээд усны шар маникюр хийлгээд тэл тэрнээс хойш миний ус бодоггүй явахгүй. Тэг чи саарл өстэй болсон тий. Тийм саар чирнэлийн өстэй болов. Тэр чин эхэндээ хөх чирнэлийн ам байж сүүлдээ саарлангт болсон. Тийм. Угаасаар агаад тэгээд тэрнээс хойш хав хар өстэй болоод тэгээ хав хар өстэй тогтмол хар өнгөөр буддаг. Тэр өстэйгээ нэлээ олон жил явж байгаа. Тэгээ саяхан шар сортой өстэйсэн шүү дээ. Тэгээд тэр өстэй саяхан шар сортой өстэй байсан. Өнгөрсөн жил би шар сортой урт өстэй. Би мэдх юм уу тэрийг? Мэднэ үү? Мэдгүй юм уу? Тийм мэдгүй юм байна. Хавар юм байна. Өнгөрсөн жилийн хавар би өсчөнд орж фейлдээд.
Тэгээд тэгсэн шүү дээ нэрээ. Тэнгүүт нөгөө нэг одоо л яг ингэж өөрийн өнгө ингэж ургаж эхэлж байгаа. Тэгээ анх удаа ингэж өөрийнхөө өнгөөр байлгах гэж бодож байгаа. Чи тэгтээ ингээд үсээ бодуулахаас айдаггүй. Одоо би жишээлбэл үсээ бодуулахаас амар айгаад хизээж үсээ бодуулж байгаагүй. Огт уу? Тийм огт. Миний байгалийн үс. Тэнгууд ингээд үсээ улаанаар ч юм уу шар болгож болгоно гэхээр ингээд чам захгүй хаа. Үгүй надад захгүй гэж бас мэдээд энэ гэхдээ нөө айц байхгүй юу? Би чинь тийм үсэн дээр амар зөрөгтэй шүү дээ. 9 шидийн үстэй байдаг болохоор ер нь өөрчлөлт чухал өстэй тэгтээ. Өөрчлөлт байнга хийдэг шүү дээ. Тэгэхээр хөхний арт тавтартай болдог ахны шүү. Үгүй 60% эрсдлийн нэгсэгдэг л гэж энэ. Гэхдээ ингээд нөгөө шалгаж малгаж хахад зүгээр шүү дээ. Гэтэ тэр чинь их хөхөө шалгадаг. Гүтээ бараг. Тэр чинь угаасаа мэдэгддэггүй гэсэн. Тийм үү? Тийм. Бүр яг ингээд тэнцээ чинь нэг газар ингээд жоохон зөөр илрээд ч юм уу ингээд буглаад аим санагдсан шүү дээ. Тэр чинь бүр хүндэрсэн үед гэжсэн. Бүр стейж ариг сүүлш ер нь стейж рүү аль нэг стейж рүүгээ орцсон болтойгдаг гэсэн. Би яг нэг тэр нэг хөхний хор тавтарын подкаст бас сонсчихсан юм аа. Анжелина Жоли чинь 2 3 удаа тагсан гэдэг хэлсэн шүү дээ. Үсээ бодолж ирсэн баг та. Гэхгүй ямар муухай за жүжигчин юм чинь тэгээ баян үсээ бодолдог ах уу. Тийм бах тий. Судалгаагаар өөрийн хөдөлмөрөөр баяцсан хүмүүс өв залгамжилж баяцсан хүмүүсээс илүү аз жаргалтай байдаг гинэ. Яа, ойлгомжтой шүү дээ. Yes. Хүний Монгол тийм зүр зүг гэдэг сте. Хүний ирэхээр жаргахаар өөр ирэхээр зов. Тэгэхээр ингээд өөрөө олсон мөнгө болохоор бүр илүү proud тэгээд яаж ашиглах нь ч гэсэн өөрийнх нь дур болохоор бас нэр хүндэнд амар юм prideтэй байдаг хаа. Тийм дээрэс нь хүн нөгөө нэг энгийн амархан аргаар олсон мөнгөний үн цэн гэж байдгүй штэ. Тийм тий. Тийм хүснээр өрдөг. Тий. Тэнгүүт өөрт нь юм үн цэнтэй гэдэг мэдрэмж байхгүй байдаг л зүйлгээ бодохоор тэр хүн угаасаа тэнцээс аз жаргалыг олж авчихдаг. Ямар ч сайн хийхгүй штэ тий. Утгагүй штэ. Наачийн гэхдээ ингэ сонирхолтой юм. Энэ юм ингээ хүмүүс уншаад тэгээд хэр их хугацаанд ингээ бодож явдсан бол ста бүүмэт. Гэтэ би л иймэрхүү фактууд унших юм дуртай байдаг. Уусаа санагдаад скрол хийж гарч ирэнгүүт уншихаас аргагүй уншдаг л хгүй тий. Тэгээ яг зам байж энэ яг үнэн байж болох уу худлаа ажиллах уу гэж бодож модаад. Фаны гэдэг шүү. За дараагийнх нь цагаан гааг хоол хүнсэндээ тогтмол хэрэглэснээр сарын тэмдгийн өвдөлтийг багасгах мөчлөгийг илүү доктортой болгоход тусалдаг гэж. Цагаан гаа чинь угаасаа маш сайн ер нь юм л аягүй сайн мэт тий баян хэрэгжилж байхад ер нь зүгээр юм л шүү дээ. Тэгвэл тэр нэг өглөөний жинжер шот аягүй хэрэгтэй ахна шүү дээ тий. Жинжер шот нэрийг гэртээ хийхэд би нэг хэсэг гэртээ хийдэгс байхгүй. Тэгсэн чинь нөгөө блендер дотор ингээд хийж байгаа шүү дээ. Тэгээ блендерийг шар болгочт юм лээ. Тэгээ ингээд цагаан магаан түмпүн шанаг мандаганд хийжүүл тэрийг бас ингээд шар болгочт. Тэгээ тэр нь арилгахад жоохон хэцүү байт юм бэл. Тэгэхээр тэрийг бодоод тэгээ ингээд тавцсан дээрээ унгаачвал бас өнгө нарилдаг юм л шүү дээ. Гэтэ бие аягүй сайн нэг л гоё болчихсон шүү дээ. Блөөвдөд ахта бас уучвал. Тийм. Жинжер шотон тэг юу орд? Жинжер, лимон тэгээд энийг бас нэг юм эсгэлэн жимс ороод тэгээд перц ороод зүгийн болж ороод тэг ингээ бүгдийг блендер дээд дөндөө юунууд байлаа. Рецепинууд. Гэхдээ хийхэд жоохон ядаргаатай. Тэгээд тэр чин шүүс мөсийн шахах нь шүү дээ. Тийм, шүүс мөсийн шахах. Тэгээ нөгөө шүүс шахахчгүй болвол блендерцнээ нөгөө тараг ингэдэг юм байд шүү дээ, тий. Тараг ингэ. Тэр юу гэдлээ? Шүүхч гэх юм уу? Тэрүүгээр ингэж ингээ шүүсийг гаргаж марах хэрэгтэй юм билий. Манад тийм ч юм байгааг болохоор би баг блендердж байгаа л нөгөө кориандер юунд хийж байгаа л. Тийм, тий. Ингэнэ дурлсан үед ажлын бүтээмж ирс буурдаг гинэ. Хин нэг нь дурлах, хайртай болох, ялангуяа харилцааны их үед ажлын бүтээмж буурах, залхуурах шинж тэмдэг илэрдэг. Энэ нь бидний биеийн допамин, серотонин зэрэг дааврууд тогтсон хэсэгтэй холбоотой бөгөөд эдгээр дааврыг өөрчлөлтөөс шалтгаалan бие тайвширч, нойрмоглох хандлагатай болдог. Мөн харилцаа шинэх үед анхаарал ихэвчлэн хайртай хүн дээр төвлөрч, бусад зүйл зарцуулах эрч хүрч
тэр хугацаанд багасдагтай холбоотой гинэ. That's so true. Би бол нилээ дурладаг болохоор шууд мэдэгдд юм а. Би жоохон бичлэг оруулахгүй бодоод байгаа. Нэрхээ. Мэдгүй байх чинь. Чи тэгдэггүй. Ер нь ухаан санаа шал өөр газар л яваад идсэн. Ухаан санаа хаана явна вэ? Тий. Ингээд юу хийж байгаа бол хаана гол гэл. Юу хөө? Уулзгаар юу идэх үү? Энийг болоо тех болоо гэл ингээл юу яхал. Би тэгтээ шал өөрөөр бодд юм байна. Чи яг тиймэрхүү юм боддгоо. Тий. Би болохоор зүгээр л тэр хүн царайг нь бодод. Царай мэрэ тэгээд ингээд хамт байсан юм уу бодоод. Тэгжэл бод. Тэгснээс ингээд юу хийж байгаа юм бол хаана байгаа юм бол гэж үсэ нэг боддгоо мэн. Оо ямар сони. Харин тийм байна. Би бас тэрийг сайн анзаарлаа. Вау. Би болохоор юу хийж байгаа бол дөө малдөө ингэж байгаа болоо тэгж байгаа болоо гэх нэг юм. Надуугаар тэр хүн яаж байгаа бол гэдэг юм. Сонирхолтой юм. Тийм байна. Өөр юм байна. Тийм байж өөр юм. Ямар сони. Би болохоор дандаа ингээм хамт байсан юмнуудаа бодсон гутлаа зүгээр ингээд царайгийн ягаал юм ярьж байгаа толгон дотор орж ирдээ. Тэрээ. Та нар аль нь вэ? Би жоохон дэлгүүлүүн чи илүү past юм боддог юм шиг. За. Орой дасгал хийх нь өглөө хийснээс 21%-аар илүү үр дүнтэй байдаг. Би энийг бас урд нь сонсч ирсэн юм байна. Орой дасгал хийх нь илүү үр. Надад яа ч юм өглөөгөр ажилдаа ирэхээс өмнө хүмүүс дасгал хийдэж штэ. Тэр ингээ бүтэн өдрийн ажлын бүтээмж бууруулаад байгаа юм санагдаад байна шүү. Тийм үү? Яа тэгвэл яг хуу ихэнх үедээ л тэгдэг байх. Зүйлдээ хүмүүсийн бие физиологийн тасаад ирэхээр илүү өчөж өгдөг ч юм уу. Минийх болохоор өглөө дасгал хийхээр өдөр ингээд нэг юм булчингууд ингээд суларч штэ. Ингээд тийм биеэрээ ядарсан мэдрэмжтэй ажиллаа гэхээр амар хэцүү байдаг. Тэгээд аль болох өглөөгөр дасгал хийх дургу. Тийм ээ. Чи тэгтээ дасгал нь нөгөө юу ярьж ин тэ? Фитнес жоохон хүнд төрлөө юм байна. Жимийн өргөж. Тэгэхээр угаасаа нөгөө хан нэрээ хамаг юм ядарсан байдгийн шүү те. Эцэс нөгөө пилатес ч юм уу эсвэл жоох йог мог хийжүүл бол гоё болчихдаг те. Тэгэхээр бас ямар дасгал хийдгээсээ шал. Би чинь тийм төрлийн дасгал ердөөс их дургүй шүү те. Бид хоёр бас нэг хоёр өөр дасгал сонирхдаг те. Би бол орой дасгал хийж чаддаггүй мó. Тэгтээ үр дүнтэй байдаг л гэж юм. Яагаад юм бол орой илүү тайван, өдрийн турш хуримтлагдсан стрессийг тайлах, нойрны чанарыг сайжруулах, мөн дасгалаа тууштай хийхэд сайнаар нөлөөлдөг юм байна гинэ. Биеийг яг илүү тайвшруулад болчин амраагаад тэгэх юм байл тэ. Тийм байна те. Тэгэд нөгөө орой усанд орох бас тэгдэг гэсэн. Тэр үнэхээр үний юм бэлээ шүү дээ. Би тэрийг бүр туршиж үзсэн шүү дээ. Чи орой усанд ордог байсан юм уу? Тийм, би болохоор дандаа өглөө усанд ордог төрлийн хүн нэсэн байхгүй юу. Тэгээд орой унтахаас өмнө усанд орсон чинь үнэхээр яг тайван амард юм л шүү дээ. Амар гоё шүү дээ. Даун дотроо ингээд усанд орсон биеэ мэдрэх амар гоё шүү дээ. Нэг юм тал хөл мөлөө ингээд хооронд ингээд өрхөр нэх гоё яагаад дээ. Гэтэ харин нөгөө нэг зарим хүмүүс орой ямар муухай усанд ордгоо ингээд тэгээд шүү дээ. Өдөр чинь халтар явчаад гэдэг. Тийм, би яг өглөөс ирээд усанд ордог хүн байсан ба. Орой орох гоё. Тийм гоё юм блэ. Гэтэ хэцүү юм нь үсээ тий яах юм. Би үсээ угаадаг шүү дээ. Зөвхөн бие угаад оронд орчдог. Тэгэд үсээ угаах. Үсээ маргааш өглөө нь тусандаа орохгүй зүгээр тонгож аваад угаачдаг. Тэгвэл тэр ядаргаа юм шүү. Тэгэхгүй бүтнээрээ ороо угаачаар дахиад биеийн тас төрх ингээд өглөө 10-20 минут 30 минут ингээд нэмэгдээд идэх байхгүй бие бэлтгээд. Тэгж яхаар зүгээр дан толгоо угаасан сте гарч. Яс хэцүү энийг та судалгаагаар шинэхэн эцэг эхчүүд хүүхдээ 2 нас хүртэл нийт 6 сарын нойр дутуу явдаг гинэ. 6 сарын нойр дутуу явдаг. Яа. Тэгэл тэр чинь хүүхд чинь эхний 1 сар гэлөө 2 сар 3 цаг тутам заавалчгүй хөхүүлэх хэрэгтэй байдаг гинэ. Сэрэж ягаад хөхүүлдэг гэсэн. Тэгээ хүүхдээ ончоо гэсэн юм байхгүй заавалчгүй хүүе сэрээрээ мөмэй дээрээ гэдэг хэлдэг гинэ. Тэр ихэн үедээ тэгдэг гэсэн. Тэгэхээр яалчгүй л нойр багтаах нь бат.
Би төсөлж чадахгүй байна. Айж байна. Би ээж болмоор байна. Гэтэ болоогүй. Сүлжийг удахгүй ээж болох юм байна. Болоогүй. Нойр дотоо явах чинь амар муу шүү дээ. Гэхдээ тэгээд хүүхдээ хараад адж байгальтай болж тийм үү? Тэгтээс чанга гэсэн. Угаасаа л хүн нойр дотоо байхаар нөгөө сэтгэн бодох чадвар нь юм муу болонгуудаа дахиад им сөрөг бодлууд ихсдэг автоматар хүний тарай хааштай байна. Тий. Тэгээд одоо байгаа ийм гой сайхан юм мэдрэхгүй илүү сөрөг юм дээр төвлөрч эхэлдэг байхгүй. Тэгэхээр ялчгүй эцэг аль алинд нь амар хүнд тусах. Тэгдэж шүү. Тэгэд нөхрүүд нь бас тусалж масалдгүй байвал бүр хэцүү. Надад гэхдээ Монголын хувьд амар их байдаг байх гэж боддөө шүү дээ. Би мэдгүй л дээ. Гэхдээ би зүгээр тэгж боддог. Yes. 90 тойрны хүмүүсээс асуувал зоолтой нэг тийм хүнийг мэднэ. Тэгэхээр маш хэцүү хаа. Тэгж бодохоор амар гаас дээ. Ар гэр нь ээж нь биш эхнэр нь тэ хүүхдэд хийж, нөхрөөд хийж. Тэгээд хоолунд байрны зарж марк бүх юм гаргадаг юм хт хүмүүс. Ингээд нэг амьдралын төлөө ингээд бүх юмаа зориулдаг ингээд юм хт хүмүүс амар их байна. Нөгөө эрчүүдийнх нь маскулин адил нь алдагдчихсан тэ. Тэгэхээр бүр хүүхд төсөхөд чанга бах та. За одоо бүгд гоё хайр дурлал ярья. Эмэгтэй хүн чин сэтгэлээсээ хайрлагдсан үед стресс багасж, дархлаа нэмэгдэж, эрүүл мэнд нь мэдэгдэхүйд сайжирдаг байна. This is very true. Миний хувьд тийм үү? Тийм. Яа тэгвэл хайр бол аз жаргалын дааврууд болох окситоцин, допамин зэргийг хамгийн ихээр ялгаруулдаг зүйл бөгөөд эдгээр даавар ихсхийн хэрээр стрессийн даавар болох кортизолын түвшин бурдаг. Үүний үр дүнд цусны даралт тогтворж зүрх судасны өвчлөл, сэтгэл түгшилт мөн нойр дархлааг хүртэл сайжруулдаг гэж. Чин сэтгэлээсээ хайрлагдсан үед гэтээ би бол энтэй санал нийлж байна уу? Би болохоор яг өвлийн цаг агаарт дарагдаад байна уу? Юу чинь? Би өвөл ингээд ер нь л өвлийн саруудад дандаа хоолоо өвддөг. Тэгээ ханаад хоолоо өвдөх гэдэг нэг юм тэр өвчнөөс өртөөсөө салтгүй. Тэнгүүт overall хоолоо өвдөнгүүт биений бүх дархлаа унцдаг. Тэгээд хажуугаар ингээд витамин юм хэрэглээд байгаа хэрнээ л хоолоо өвдөлтөө ингээд сая өртөлнийг ханааднаас идэнгүүтээ буцаа шууд хоолоо өвдөж эхэллээ. Айгуу төвхтэй. Гэтэ угаасаа тэгж өвддөг хүмүүс ч одоо хайрлагдаг гутлаа хийжэж дахиж өвдөхөө болчихсон гэсэн үг биш шүү дээ. Энэ зүгээр л Тэнгүүд яг энэ сайхан эерэг үзүүлэлт нь хоолойны өвдөлтөөс олж буураад байгаа болохоор битггүй. Тэгэхээр яг нэг юм дулааны үлрэл ч юм уу нэг юм гадны нөлөө багтаа үед яг анзаарч мэдэгдэх баг. Надаа. Энэ гэхдээ угаасаа юу штэ нөгөө эрэгтэй хүндээ биш ингээд эмэгтэн өөрийгөө хайрлагдаж ийн гэж мэдрэхээр тэр нөгөө юунууд нь дааврууд нь ингээд нэмэгдээд байгаа штэ. Тэгэхээр заавал нөгөө талд нь эрэгтэй хүн байх ёсгүй юм шүү. Ингээд өөрийгөө амар хайрлагдаж ийн найзуудтай ч байж болох юм шүү. Тийм байна. Тийм ингээд ээж аавын хайр юу ч юм бэ те найзын хайр маяг зүгээр л эмэгтэй хүн гоё хайрлагдаж ийн гэдгийг мэдрэхүүл гоё. Тийм байна. Хамаг даавар нэмэгдээд сайхан байдаг ахны. Чи ямар лаг сэтгэв вэ? Би жоохон гэж болох хэрэгтэй. Зэ. Хүмүүс цахим орчинд илүү худал хэлдэг гинэ. Учир нь интернет орчинд хүмүүс бие биетэйгээ нүүр тулж биш дэлгэцийн цаанаас харилцдаг болохоор бусдад өөрийгөө илүү гоё, илүү амжилттай харагдуулах хүсэл өөрийн ирэхгүй төрдөг. Тэгээд ч бусдын анхаарлыг татах тусам хандлт үзэлт нэмэгдэг болохоор өөрийн бүтээсэн хуурамч дүрдээ гүн гүнзгий орчих гээд байдаг сул талтай гинэ. Би нэг яг чамаг одоо олон илүү байдаг болохоор яг асуучихсан. Янз бүрийн контент хийдэг хүмүүс байгаа штэ. Зарим нь болвол яг нэг дүр гаргаад тэрэндээ тоглолдог ч юм уу. Зарим нь болохоор яг юм raw. Эсвэл зарим нь зөвхөн муу юм харуулдаг ч юм уу. Тэр бол яг хүнээсээ л шалтгааллах байх. Тэг ямар хүмүүс татмаар байгаа, ямар үзэгчид татмаар байгаа гэдгээсээ шалтгааллах байх гэж би бодож байна. Тэгвэл overall үзэх юм бол угаасаа хинч интернет дээр, Instagram дээр зовж байгаа, уйлж байгаагаа стори хийхийг хүсдэг шүү. Дандаа л аз жаргалтай байгаа үеүдээ л хуваалцахыг хүсдэг. Тэр нь тэгж бодогдуулдаг байж магадгүй. Эсвэл бас ингэ 100% уйлж байгаагаа ч оруулаад инээж байгаагаа ч оруулах хар чинь арай л хитрхи нээч юм шүү өөрийгөө.
Тэнгүүд одоо тэр хүмүүс чинь тэр хүний хүсэж байгаа юмыг ингээд үзэж байгаа хүмүүс өгөхгүй болгонгот ингээд уурлал баклаш хийдэг штэ. Тийм болохоор хүн ингээ аяандаа л цаанаасаа л тэгдэг баг. Тэгээ сүүлийн үед бас нэг анзаарсан юм нь тэр нэг худлаа баян дүрд орж нэг юм хүмүүсийг татдаг инфлюенсерүүд амар их байд юм л штэ гадаадад. Яа тэр нөгөө тэр амар сонирхолтой. Дэлгүүрийн гадаа яасан нөгөө хайрцаг марцаг тийм бичлэгийн яваад зүйлтэй хайрцаг барьж мараад тэгсэн тий. Тэгснээ нөгөө Chanel Manel-ийн хайснаа уутнуудыг барьж явж мавдаг ч юм уу эсвэл нөгөө нэг найзынхаа хувцсны өрөөнд ингэж байнга очиж гинэ roommate тэгэнгүүтээ найз нь баян тэгэнгүүт найзынхаа юмнуудыг ашиглаж ингээд баян дүр төрх бий болгодог. Тэгтээ контент гаргаж байгаа штэ тэр чинь тий. Тэр заавал яг тэр хүн үннээрээ байх ёстой гэсэн юм бас байхгүй шүү. Тийм үстэй. Гэтэ ярьж байгаа юмнууд нь худлаа хаагаад бас болохгүй шүү дээ. Одоо тэр чинь ингээд энэ мэл миний амьдрал ингээл ярьсан гот ингээл ланда худлаа байгаа шүү дээ. Тэгэхээр худлаа бас байж болохгүй шүү. Яг хөө тийм худлаа байвал муухай л да. Яг morally муухай тэр хүн бол хүмүүсийг залилж штэ. Тэгтээ it's a content. Жүжигчин л гэсэн үг юм шүү. Кинонд контент талаасаа бодохоор бас тийм тий. Харин тийм дээ айгүй хэцүү байна. Гэтэ инфлюенсер гэж байгаа шүү дээ. Инфлюенсер байчаад тэгэл муухай шүү дээ. Тий, инфлюенсер гэдэг үг тааштай шүү дээ, тий. Тийш. Миний нэрээ ганц юм гэл би ингээ энэ газар мазар хоол идэв шүү дээ. Тэгэхээр би ингээ надад таалагддаг газар байх юм бол би тэрийг хийдэггүй байхгүй юу? Стори хүм муулаад явах гэж бодоод хийдэг юм аа. Харин өөрийнхөө таалагдсан газруудыг бол оруулцдаг. YouTube vlog дээр бас ингээл зовоод байгаагаа ярихгүй шүү дээ. Би нэг стрессдгүй яад бол нөгөө би влогуудаа юм гоё чийл хүн үзээд ингээд тайвшраасаа гэж боддог болохоор гэх юм уу. Тэгэл ингээл бахан өнөөдөр яг сая нөгөө яасан шиг тогмог тасаад байна гэсэн шиг ингээл стресстэй тахаар тэр нөгөө миний vibe биш гэж би өөрөө боддог байхгүй. Тэгээ би ингээд хүмүүст болохоор би влогороо гоё чийл байгаагаа харуулмаар байна. Тэгээд угаасаа би жоохон өөрөө чийл амьдрдаг юм шиг санагддаг. Болгоор тэгж боддоо тийш. Гэтэ тэгэл уйлмаар байвал тэгэл уйлсан ч явах тий гэтэг. Уйлмаар байвал подкастн дээр л уйлчихъя. Тий ингээд подкастн дээр орж ирэл уйлал зовж байгаагаа ярьчих. Тий. Тэгхээжлийн орон зайг бий болголоо. Энэ жоохон хэрэгтэй мэдээлэл ах шиг байна. Синтетик материалаар хийсэн хувцсыг удаан хугацаанд байнга өмсгөн дааврын тэнцвэр алдагдах, цаашлаад үр тогтоох чадварт сүргээр нөлөөлөх эрсдэлтэй байд юм байна. Одоо polyester гэдэг нөгөө дасгал масгалын хувцас харахтаа polyester гэдэг нь нөгөө синтетик материал юм байна л да. Тэгээд энэ нь болохоор пластик хуванцар гаралтай түүхий дээр хийгдсэн хувцас юм байна. Тэгэхээр синтетик материал нь хямд өртөгтэй, бат бөх чанартай байдаг тул спорт болон өдөр тутмын хувцсанд өргөн хэрэглэгддэг. Нөгөө leggings дасгал хийж явахдаа хөлсөө гаргаж явахдаа яг хүмүүсийн өмсдөг хувцас шүү дээ. Би дасгал хийхдээ материал. Тийм. Тэгээд би дасгал хийхдээ болохоор дандаа нөгөө даавн ийм сул хувцас өмсчихдээ шүү дээ. Яг ийм бариун синтетик юм өмсчгөр харин мэдгүй би зүгээр чаддгүй юм болов. Харин тий ер нь бариу хувцас өмсдөг шүү дээ. Тийм. Дандаа байгийн л хувцас өмсдөг шүү дээ. Би болохоор спорт хувцснууд минийх дандаа бариу. Тийм ба тий. Тэр нь бас жоохон сүргээр нөлөөлдөг л гэж шүү. Хүмүүсээ. Арасоо. Бусдыг инээлгдэг хүмүүс дунджаас илүү сэтгэл готролд ортдог. True. Үнэ. Би хүмүүсийг инээлгэх дуртай. Тий. Судлаачдын тайлбарснаар зарим хүмүүс инээ тошигнолыг өөрт тулгарсан хэцүү зүйлийг мартах, өөрийгөө тайвшруулах зорилгоор ашигладаг байж магадгүй гэж тогтоосон байна. Гэтэ ийм байдал нь одоо хөгжилтэй хүн болгон сэтгэл готролд хүрсэн гэдэг үг бол биш гэдгийгсэн байна. Тэгээд ер нь бол өнөө би чинь бас нэлээд депресстэй хүн шүү дээ. Одоо л гайглалтай. Гэтэ депрессцэн үедээ би тийм ийм хайпер олон хүнд орохороо тийм хайпер болчдөг. Ийм фан хөгжөөдөг нэг юм. Тэнгүүт манай найзууд зарим нь бас тэгж ярьдаг гэсэн юм. Нөгөө яргуу ингэж аваад бас эвгүй
ийм хит их юм инээлгдэг хүмүүс ч бас амар гэд ярангууд би дотроо ингээд бас тийм ч юм уу гэж яг анх удаа тэгж би бодчихсон. Үнэн. Нөгөө Friends дээр гардаг хин яана нэрийг мартаад байгаа тийм. Chandler. Ёо. Chandler-ийнхаа нэрийг мартчих. Юу гэдэг вэ? Chandler бас нөгөө юм амар юм травматай, депресстэй хүн баггүй юу? Тэгээ ингээ амар funny, хамгийн funny. Тэнгууд тийм хүмүүс яг тийм одоо аав ээжин салцсан тэгээд юм жоохон багада юм happy unhappy байсан гэд тийм анги гардгийн. Hey юу гэдэг вэ? Тэр нь мөн үү? Биш. Тэр нь Joey. Тийм шүү дээ. Тэр нь Chandler нь хэм бэлээ? Chandler нь ихэн билээ гэж хэлэх хэрэгтэй. Ross нөгөөдг нь гэснээс эрэхтэй. 3 эрэхтэй байдгийн. Тийм байна. Өнгөрсөн шүү дээ. Би хамгийн дуртай тийм амьдрал дээр жинхэнэ жүжигчин бас өнгөрсөн. Эмэгтэйчүүд аялалд явахдаа юмыг яаж мэдэх вэ гэсэн шалтгаанаар 2 дахин хувцас бэлдэж явдаг. Энд гэхдээ факт гэхэд энийг яаж мэдсэн юм бол? Тэгэл судалдیں шүү дээ. Тийм үү? Энэ яг жинхэнэ факт шүү дээ. Их сурвалж нь overpacking for a holiday гинэ. Гэсэн чи 2 дахин хувцас бэлдэж авч явдаг уу? Юмыг яаж мэдэх үү гэсэн байдлаар. Тий. Гэтэ нэг удаа очиод авчиг гэж бодоод баг хувцас авцсан чинь очиод авах юм болтгоогүй. Тэгээд баг хувцастай нэг юм ингээ эргүүлж өмсөөр бол тарсан. Тэгэхээр ер нь жоохон overpack хийсэн надад зүгээр санагдсан. Надад болохоор overpack хийхгүй байсан дээр юм шиг санагдсан. Яад вэ гэвэл нөгөө нэг ганцаараа аялж хахад чинь тэгэл overpack хийчихвэл хүндэл болчих штеп нөгөөдх нь. Тэгээ нөгөөдхөө ингээл чирж явах надад үнэхээр хэцүү санагдаад за ер нь яг зүгээр л яг л авч явах нь зөв юм байна гэж хичээдэг болсон шүү. Яг өмсгөөлөө. Тийм. Энэ надад айгуу сонь санагдаад байгаа. Энтэй би бол санал нэгдэхгүй байгаа. Юу вэ гэхээр сүү тавхасаа өмнө хамт амьдрах нь хосуудын салах магадлалыг ихсэгдэг гинэ. Хосууд сүү тавьж гэрлэхээс өмнө хамт амьдарсаар байр, эд хөрөнгө өдөр тутмын амьдрал нь холбогддог тул салж хагацх нь төвөгтэй болж харилцааны асуудал гарсан ч шууд шийтгэхэд хэцүү болдог. Мөн гэрлэх эсвэл сүйтэй авах шийдвэрээ хамт амьдрахын өмнө гаргаагүй учраас хосуудын итгэл харилцааны зорилго харилцан адилгүй байх нь илбэг. Энэ харилцааны тогтвортой байдалд сөргөөр нөлөөлдөг гинэ. Энэ ингэдэг гэсэн. Ингээд 2 хос байж штэ. Нэг нь ингээд гэрлэн гэж боддог. Нөгөөх нь байдлыг харцсан гэж боддог ингээд. 2 юм зөрүүтэй байж штэ. Тэнгүүт өнөөдрийн гаргаж байгаа үйлдэлүүд нь зөрж эхэлдэг гэсэн. Одоо нэг нь холоо бодоод ийм за энэ хүн дээр би ингээд ойлгочихъя, хүлээн зөвшөөрчихъя гэнгүүт нөгөөх нь за би салчих бас магадгүй юм чинь гэж одонготой илүү ийм тэнэг тий хамаагүй ийм тэнэг ч юм уу алхмуудыг хийдэг эсвэл зөрөгтэй алхмуудыг хийдэг. Тэнгүүд ингээд хоорондоо ийм зөрүүнүүд үүсчдэг гинэ хосуудад. Тийм болохоор яг ингээд холын зорилготой тэрнийг нэг тэнцүү тавьчих өнөөдрийн үйлдэлүүд нь хоорондоо тохирдог гэсэн. Тий. Тийм болохоор саяныхтараас тэгж бичсэн л байна л та. Нөө хамт урьдчилаад ингээд амьдрчаар саяны тэр зөрүүнд бий болдог гинэ. За энд амьдрахад гэрлэхэд зөв хүн байна да эсвэл нөгөөт нь биш хүн байна да гэж зөрүү өсчдөг юм байна л та. Хамт амьдрахаар. Тэнгүүд тэгхийн оронд анханасаа суунда гэж бодож байгаад сүү тавингуудаа хамт амьдрах хэрэгтэй мэл тэ. Тэнгүүд зорилго нь нэг болчих юм байна. Яа илүү одоо хурдан нэг шугамдаа орхол юм байна л. Гэхдээ урд нь хамт амьдарч байгаа дараа нь нэг шугамдаач бас орж болно л доо. Янз янзлын. Хүмүүсийг сонсоод ахаар бол янз янз л байдаг шүү дээ. Миний хувьд болохоор аль хэдийн амьдраад үтсэн дээр. Тэр хүн хөдөлмөрлөж гин үү тэ дэмжлэг үзүүлж гин үү амьдралд маань тэ эсвэл гэсэн чинь ингээд хоёр өөр зүрхтэй болчих яах юм гэдэг. Одоо чи ялгаараа ингээд за relationship чинь дээр их чинь зөв юм. Харин тийм дэмий хаа. Дэмий тий. Тий. Гэхдээ энэ хэсгийг кат. Яг аах ингээл оруулж байгаа яриаг юм ч угаасаа. Тий. Нэг хувийн харилцаа яриад байх. Тийм тий. Тий.
Гэтэ зүрх таах. Тийм би бол сингл юм чи ярья. Надад бол тэгтээ ингээд хүнтэй ингээд харьцаж марцаж эхлэн штэ. Тэнгууд яг юм бит хоёр яг юу билээ гэдгээ ингэж ойлгомжтой болгоогүй харилцаа надад амар хэцүү санагддаг болчихсон байлээ. Ягаад гэвэл штэ би одоо найз охин байж иж өөр мишэлд харьцдаг хүн байж иж өөр мишэлд гэрэлцэн мишэлд байж өөр мишэлд байдаг байхгүй юу? Тэр нь ягаад чи надад зүгээр л ингээд чат бичиж байгаа хүндээ би хизээч одоо ийм гоё санаа тавьж тавихыг хүсэхгүй гэх юм уу? Ямар сонирн байгаа. Гаргах нөгөө л гаргах үйлдэлүүд чинь өөрчлөгдөх юм бэ. Тийм ингээ хумигдаад идэг байхгүй. Тэгснээс би бол ингээд амар юм дурлцсан харилцсан байгаагаа маш илэрхийлэх юм дуртай. Тэгтээ илэрхийлэх гингууд байж да би чинь найз охин биш юм чинь гэж бодоод өөрийгөө амар бариад тэр нь өөрийгөө барьж байгаа надад амар хэцүү санагдаад идэг. Тэгэхээр ингээ харилцаа юм яг ойлгомжгүй байж тээ. Тэгэхээр ер нь айгу сайн санагдсан. Тэгтээ бас ингэдэж шүү дээ одоо эмэгтэй хүн ингээл бит хоёр юу юм ямар харилцаатай ингээл араас нь асууж болохгүй тэгвэл эрэгтэй хүн цугтцдаг энэ төр гэл нэг тийм яриад байдсан шүү дээ. Би тэрэнд итгэдэггүй. Тэгэд ярихгүйгээр ингээд яах юм тэгээд асуултын тэмдэгтээ яах юм уу гэдэг. Тийм тэг харин яриад тэгээд цугтчихвэл ашгүй тэгэл болж штэ гэдэг. Тийм эртгэн цугтуулсан дээрээс тий. Тэгэхгүй ингээл амар өөртөө итгэлгүй юм not sure байгаа хүнтэй удаан хугацаа ингэж өнгөрөөж ирснаас эртгэн баг ингээ асуугаад болохгүй бол болцгоё гэдэгчүүд дээр юм шиг тий. Би миний хувийн зүгээс л тэгж санагдав. Тэнгүүт амар сонь ингээд 30 хүрэхээр би ч ногоон гараа шууд насаар нэмчтэй штэ. Тэг 30 хүрэхээр яалчгүй л ингээд яад идэм бэ. Ингээ үнэхээр яармарг байгаа. Үнэхээр амьдралд яармарг байгаа. Ингээд за сингл буцаа болсон ч болно гэдэг ч юм уу нэг юм тийм штэ. Тэнгүүт за хэрвээ тийм бол цаг хугацаа үрживэл яах вэ гэдэг юм айдас надад ингээ байгаа байхгүй юу? Ер нь хэрвээ дими цаг хугацаа үржүүл миний хүүхэд төрүүлэх эд нас маань ингээ дуусчих штэ гэдэг юм бодол орж ирээд байгаа. Наа чи бие 2% бит хоёр одоо бүр чиний ирэлээ шээ. Үгүй чиний миний терапинд яваад байгаа. Терапид яваад байгаа. Гэтэ бие 2% чадахгүйгаас л хойш ингээд өөрөө явж ижил тэр бүгдийг мэдэх болохоор тэр бол илүү л бодол юм шиг санагдаж байна надад тий. Яг үнэ илүү байгаад байгаа байхгүй. Гэтэ би тэрнийг ингээд яаж чадахгүй да. Харин хэцүү л дээ. Контролд чадахгүй. Контролдох бол. What if би цагаалч юу яах вэ? Эсвэл би ингээд хүүхэд гаргаад одоо ингээд оройтоод гаргачвал аутизмтай, дауны синдромтой, эсвэл гений өөрчлөлттэй гэдэг ч юм уу. Эсвэл ийм тархлаа султаа хүүхэд олчвал яах вэ? Эсвэл надад төрхийн хүндрэл гарвал яах вэ гэдэг ч юм уу. Ийм юмнууд ингээд орж ирээд байгаа байхгүй. Вау гэж. Өөрөө хизээч орж ирж байгааг бодлоо. Хизээч тийм бодож байгаагүй. Тэнгүүт ээж мэж хүртэл ингээл хажуунаас хэлээл те. Ер нь цагчин болцсон гэдэг ч юм ингээл. Одоо ер нь хүүхд гарахгүй марахгүй гэж бодоод яад юм аа гэдэг ч юм хажуунаас ингээд ингээм комментууд ингээд орж ирэнгүү тэр нь шууд орж ирээд байгаа хгүй чихрүү тарих руу нэг жинкнээсээ шууд орж ирээд өмнө нь бол за ингээл ингээд байсан бол одоо цэгнээсээ ингэж орж ирээд байгаа хгүй. Наа чи бас тэгтээ боддог л бодол юм шүү те. Гэхдээ миний хувьд бас ингэж бодож байна. Чи хэрвээ тэгж бодохгүй байвал бас сони юм шүү. Бодох чинь юм нормал зүйл юм шүү. Бас тийм ч. Тийм. Хүн чинь not sure штэ амьдрал яг юу ч болохыг мэдгүй. Тэгэхээр ингээд бодож байгаа нэг тийм буруу зүйл биш. Харин чи ингээд амьдралаа яаж хамгийн possible best болгох вэ гэж санаа зовж ийн гэдэг чинь мундаг хүн гэсэн үг юм шүү. Твшил байна. Тийм. Энэ бол миний хувьд твшил. Амьдралаа бодож ийн гэдэг чинь миний хувьд твшил нэрээ. Yes, амьдралаа ингээд төлөвлөөд бодож ийн хүүхд ямар хүүхд гарах уу, ямар үр одоо мөлдөх үү гэж бодож ийн гэдэг чинь яг юм боловсрч байгаа. Жимс шиг. Тэгээ ингээд амар юм дэвшил юм шиг санагдчих штеп. Энийний хаана нөгөө нэг 30 гарсан бүсгүй хийдэг дуу 50 гарсан. Тийм. Тэгвэл депресс маань 0 point гэсэн үг.
ер нь бол ирээдүгөө бодож төлөвлөж जैन. Тэрэндээ санаа зовж जैन гэдэг чинь би өнөөдөр амьдралынхаа үн цэнийг мэдэрч байна гэсэн үг. Яа. За thank you. Зүйл. Өнөөдрийн терапи маш амжилттай байлаа. Яа, би харин юм терапи ажлуулъя гэж бодсон. Гайхалтай. За хоёул юу уншиж байна? Одоо таних. За. Өөртөө гой хувцас авч өмсгөн сэтгэл санааг үргэж тархинд эргээр нөлөөлдөг. Үнэ, стауноо шүү. Үнэ. Хувцлалт нь хүний сэтгэл санаа өөртөө итгэх итгэл сэтгэн бодох чадварт шууд нөлөөлдөг гинэ. Мөн өөртөө зориулж хийсэн худалдаа авалт стресс ихтэй үед сэтгэл санааг төрж гисэн тайвшруулж аз жаргалтай мэдрэмжийг нэмэгдүүлдэг. So true. Хувцавчаад ингэ. Хурдан үсэ. Гэтэл ингээл амар стрессцэн байж тээ. Тэнгүүд шопинг хийчихэр ингээд алхаа хүртэл өнгөрөө өвчдөг тий. Тийм дээ. Аха. Би бүр багасаа тийм өвчтэйсэн шүү. Яасан гэж хэлэх үү? За би нэг юм багын дурсамжаа ярил л та. Ингээд манай аав ээж бит гурав ингээд юунд явжсэн, Хятадд явжсэн байхгүй, Бээжинд явжсэн байхгүй. Тэгсэн чинь ингээл би ерөөсөө ямар ч худалдаа авалт надад хийж өгөөгүй байсан. Тэгсэн чинь тэр хоёр ингээ өөрсөндөө пүүз мүүз авсан байхгүй юу? Тэгсэн чинь би бүр ингээд уурлаад цаа ингээд миний ингээд бүр гизмэзүүдэж Ураа гизрүүгээ гаргаж шүү дээ. Тийм, тэгээ би ингээд бүр юм амар санагдаа. Би ингээ юм амар ингээд тэгээд надад уг юм мөнгөн бүгжиж илүү нэг юм гой бүгж авч өгсөн байхгүй юу? Тэгээ би бүр тэгэл би шууд ингээ нэг өвдөж байгаа хөч байхгүй болтон зөө амар happy болоод ингээ явж агаад гараа ингэсэн чинь гарнаас мултраад арай томдсон. Тэгээд нөгөө юу штэ цахилгаан шат штэ. Урсдаг шат. Тэрний тэр хавлаа ороо тэгээд хайцсан заяа. Харин шинээр авсан. Тэгэл буцаал би. Буцаа гисэн өвт. Тэгээд авч юугаа төрүүлж өөрсөндөө баадах. Харин хийж орлоо штэ. Тэгсэн сан хөөрхий. За таны ялж юу? Энэ чамтай холбоотой байж магадгүй. За. Хүнтэй гэрлэх үерхээс айхацыг гомофобия гэж нэрлэдэг гинэ. Гомофобия. Гомофобия. Хүнтэй сууж гэрлэхээс айхац. Дэлгэрүүлэх юм алгав ийм айцтай хүмүүс байна уу гэж. Би хүнтэй суухаас айхацтай биш баха. Биш. Зүгээр буруу хүнтэйгээ суухаас айхац гэж байдгүй. Би ер нь бас хүнтэй суухаас айдаг шүү дээ. Тийм. Yes, би ингээд айдаг. Тэр хариуцлагаас ч юм уу болохгүй байх үедээ гэж. Нөгөө нэг эргэн тойрон амир их салцсан юмсэд болохоор болохгүй байх үедээ салж болно гэж боддгоо юу? Үгүй. Одоо би хүнтэй суул салахгүй гэж боддог. Ямар юм чийсэн ингээл тэсэл насан туршдаа хамт байхыг хичээн гэж би боддог. Яг бол нөгөө одоо жишээ нь ингээл амьдралд эмээ өвгөөнөр ингээл хамт байж идэв штэ. Тэр хүмүүс чинь насан эцэс хүртлээ хамт амьдрахын тулд маш их зүйлийг туулдаг юм байна гэдгийг ойлгосон. Тэнгүүд тийм болохоор ер нь амьдралд 9 шидийн болно. Онцгүй муухай юмнууд ч их болно, аз жаргалтай юмнууд ч их болно. Тэр болгоныг ингээ яаж ичээ хамтдаа туулаад тэгээд 70 гарсан цагт сайхан сүтээ цайгаа хамтдаа хуваагаад уух хүнтэй л байх. Чухал. Тэгээд үл хөгшрөх тусам чинь ханьцл салжуул олдоход амар хэцүү шттэ. Тийм шттэ. Тэгэнгүүт хүүхдүүдээ ч гэсэн санаа зовуулахгүй тулд ингээд эцэг их нь ер нь хамт байх нь зөв юм бэл. Яа. Тэгэхээр зөв хүнтэйгээ суувал тэгэл өхөн хөтлөө хамтайх нь ёо тэгтээ зөв сайд. Яг ингээл хоёр хос чинь хизээч яг зэрэг одоо өхгүй шүү дээ. Аль нэгэн төрүүлэл хүчингууд маш гонхтой хаа. Хүй манай эмээ чинь нэштэй 95 онд нөхрөө алдсан гэдэг чинь 5 жил 31 жил сингл амьдарсан байна гэдэг. Дээр үед яагаад чи эрэгтэй хүмүүс маш
бага насалтай байсан тий. Одоо ямар юм хэлэхгүй л ялгаагүй юу? Эрэгтэй Монгол хүмүүс та нар эрүүл мэндэ бодооч. Монгол эрэгтэй хүний дундаж насал 65 гэдэг баха. 65 ч бас залуухан штэ. Тий штэ. Манай аавууд алтайг яваад. Тийм. Тий. Эрэгчил залуу. Тэгээ бодохоор 60 амар залуухнаас байгаа байхгүй. Яа, бие бодож явах хэрэгтэй шүү тий. Үгүй хэцүү штэ. Ингээд утаатай, тооггүй. Тэснэ вейп өдөржин шүндэн татж байгаа хүмүүс хэд наслах бол тий арх хүн тамиг татны Улаанбаатар. За таних. За. Сайн найзтайгаа уулзах нь тархинд дуртай хоолоо идэхтэй адил сайхан мэдрэмж төрүүлдэг. Yes. Мэдээж штэ сайн найзтай уулзах дандаа л гоё штэ. Yes. Яг ч юм онгоцдогтэй сэтгэл дотор дуртай хоолоо идэхэд бас тийм сайхан мэдрэмж төрдөг билүү дээ. За тэгдэг дээ. Шинжлэх ухааны судалгаар хүмүүс хамтрагчаа сонгохдоо бие калибраас нь илүү царайг нь чухалчилдаг болох нь тогтоогджээ гинэ. Үнэм ха. Тий. Үнэн. Царайг нь хараал. Yes. Би царайг нь бодоод идчихдэг. Хүндөр Хэнийг бодож ин да? Нас хотлоо. Гэтэ бас гоё дурлж юмар л байна. Харт тий. Харин тийм гэж болохгүй. Өөдөө шал өөрөө бодчихсон шүү. Сая сонсохгүй бах уу. Яа, гэтээ наа чи өнөө мах уу? Би яг харин тийм ингээд минь подкастын цаг хэд болж байгаа л гэж бодчихсон чи. Подкастын цаг хэд болж байгаа л? Одоо яг бараг л 1:40 50 минут болж байгаа. Тийм. За. Тэгвэл хоёлоо сүүлийн ласт. Тэгээд тусахч тий. Тэгээд за жирэмсэн үед нойр дутуу байх нь их болон урагт сөрөг нөлөөтэй. Нол ойлгомжтой л. Жирэмсэн бахтай аль болох тайван сайхан байж тайван сайхан төрөө тайван сайхан хүүхэд гардаг юм шүү те. Тэгж ойлгох хүүхэд гардаг гэсэн. Тийм. Одоо нөгөө нэг ааш бахтай хүүхэд гэх юм уу? Жирэмсэн болчул ингээл зүгээр ингээл. Тий. Маа нэг найз л харин жирэмсэн болчул те юу ч битээ тоо гэ. Тэгвэл чи зовхгүй гэ. Хүүхдээ төрүүлсэн цагт чи зовхгүй. Тэгтээ хоёул би нэг жирэмсэн байхыг харна гэж бодлоо. Хөөрхөн мас. Хөөрхөн байна. Тэгтээ ерөөсө төсөөлөгдөхгүй амар инээдтэй байх хаа. Тэгтээ хоёулаа ч одоо ер нь яг Монголын дундаж жирэмслэлтийн нас хэд юм бол жоохон эртэж магадгүй хаа. Анхны жирэмслэлтийн нас эртэж магадгүй бах те. Магадгүй бах. Яг үл эргэн тойрны хүмүүс маань ерөнхийд бол хүүхдэд 2 2 хүүхэдтэй болсон. 1 2 хүүхэдтэй болчиход байгаа байхгүй юу? Тэнгүүд дээрэс нь өсвөр насны жирэмсэлтэй амир их байгаа даа. Тэгэхээр ер нь л тэргээрээ нууны дундаж нас нь жоохон багасгал. Тэгэхээр бэлэн бас үдэл. Харт. За ингэнэ би нэг яг өнөөдөр ярмаар байсан. За. Өнөө үеийн 20 настай залуусын эр бэлгийн дааврын түвшин 70 оны 70 настай эрэгтэйгийнхтэй адил байна. Агарын бохирдол. Судалгаагаар эрчүүдийн тестостерон дааврын түвшин сүүлийн 10 жил тогтмол буурч байгааг нь тогтоогдсон байна. Өнөөдрийн 20-од настай эрчүүдийн дааврын түвшин 70-аад оны 60-аас 70 настай эрчүүдтэй ойролцоо байгаа нь судалгаагаар нотлогдсон. Мэргэжилтнүүдийн үзэж буугаар эр бэлгийн даавар буурч байгаа нь буруу хооллолт, хөдөлгөөний дутагдал, таргалалт, байгаль орчны бохирдол, архаг стресс зэрэг хүчин зүйлс нөлөөлж байгаа гинэ. Яа, тийм баха. Энэ бол маш үнэ. Үнэ. Яг тэгвэл тестостерон буурахын хэмжээгээр тэр хүний нөгөө нэг эстрогены даавар нь нэмэгдэн штэ. Тэгэнгүүт Монголд Монголч гэхгүй дэлхийд ингээд эрэгтэйчүүд феминин болоод байна. Маскулин байхгүй байна гэдэг чинь тэр даавартай наслах холбоотой штэ. Тэгэл тийм хүмүүс амар ааштай байдаг гэсэн штэ. Тааз нь том байдаг гэсэн. Тийм. Чи надад хэллээ. Өгзөг томтой байдаг гэд тааз өгзөг өргөн байдаг гэд. Чи надад хэлсэн баха. Тэгмээ би бас нэг газараас л сонссон уу. Тэгэхээр ингээд ер нь ингээд тэр тестостерон гэдэг даавраа маш сайн ингээд идэвхжүүлж авахгүй бол ер нь л ааштай хэрүүлж тэгснэ нөө сэтгэлийн хатгуу тэ эмэгтэй үнтэй барьцдаг гэдэг ч юм уу нэг юм. Эмэгтэй үнтэй барьцдаг тэр бол гайхалтай шүү. Амар муулалнахгүй тэгтээ. Гэтэ болж л та тий нэг юм хамт
дунд ч гэсэн нэг юм эмхтэн үнтэй чин сэтгэлээсээ барьцаж хэрэлддэг юм залуучууд бас байдаг шүү дээ. Өрсөлддөг ч юм уу те нэг юм лейн ажлын байтугай үерхэж байгаа хүмүүс нь тийм байхад чинь ажил дээр ч тийм байх нь баг ингийн болчиход байгаа юм шиг шин. Харт те. Тэнгүүт тэр нөгөө нэг бэлэг эрэхт нь хувцирдггүй гэдэг ч юм уу ийм тохиолдол бүр Монголд амар их гэсэн. Тэр нэг эрэхтэй чүд юм чи би бас подкастыг сонссон. Хувцөрхөө болцсон ингээд эрэхтэй хүмүүс маш их гэсэн. Тэр нь яхаа бас нөгөө нэг олон шалтгаантай л та. Бүгдээрээ жимд явцгаая, дасгал хийцгээе, эрүүл хийцгээе, порно баг үз. Тэ. Yes. Илүү healthy бэлэг ярилцаанд оржээ. Гоё эрэхтэй хүн байцгаая. Ойлаа бүр юу юм бэ? Гэтэ манай подкастыг их нэмэгтэй хүн сонсдог болохоор тийм тий. санал нэгж байгаа хоо. За окей. Guys, баярлалаа өнөөдрийн дугаараа сонссонд. Тий. Тэгэд нэг юм байна. Тэр хөвчөрдгүү тийм тохиолдолд тэр Viagra им тогтмол ууж тэр хэвийн үйл ажиллагааны тогтмолжуулдаг гэсэн. Имчилгээ нь Viagra гэсэн. Тэр нас хамаарахгүй одоо заавалч хөвгшрөөд ингэж уудаг зүйл мөл биш гинэ. Имчилгээний зорилттой тогтмол ууж нөө зөв тунгаар ингэж ууж иж тэр юмнууд ингээ хэвийн болдог гинэ. Хэвийн болдог. Тийм тэр эмчин тийм юм байл шүү. Тэгвэл тийм асуудал тулгараад байвал эмчтэр очироо. Тийм. Тэгэнгүүт амьдралын чинь чанар хамаагүй сайжрна байлна. Стресстэй ядаргаатай хэрүүлэдгээ байлна. Байлгана шүү. За. Тийм. Тийм ер нь стресстэй эрэхтэй хүмүүс жоохон хэцүүтэй. Муухай байдгийн шүү. Йоо нэ. Стэн амьдралын чанар бууруулна шүү. За guys баярлаа. Өнөөдрийн подкастаа сонссонд тэгээд сонирхолтойсэн баха. Тийм гоё исэн баха. За одоо хоёлаа сүүлийн хуцаа ярьчих уу? Тийм шүү дээ. Энийг дандаа марцдаг. Минийх ч одоо тэг баг хэвэндэн дөө. Минийхс хэвэндэн дөө. Өмнө нь нэг Urban Review-гийн өмнөд байна. Тэг бусдын дандаа ярьсан юмнууд байна дөө. Надад энэ өмнөний борн байдаг шүү дээ. Тийм яг ийм загвартай нэрээ Urban Review гэсэн. Энэ амар гоё. Тийм амар шүү дээ. Таны надад боо. Гэтэ дээдл нь чинийх юм уйд юм биш. Тэр болохоор уйдгүй байсан. Санагдаад. Энийг сайн хайнанаас. Нэг юм суудлын амар өндөр. Тэгэхээр жоохон ингээ салтаан доороо одоо юмсан надад. Тийм. За. Тийм байна. Миний хувцас тэгэл хэвээр эндөө та нарыг ус мэдчихэж байгаа шүү дээ. Намайг ханаас авсныг тий. Малгайн шинэ шүү дээ. Энэ малгай шинэ малгай. Энэ ихтэй брэнд юм уу? Y3 гэдэг. Тийм. За тэгээд энэ өмсийг харж байгаа. За бид хоёрын тэгээд дараагийн дугаар амар гоё спонсортой болох юм шиг байна шүү guys. Бид хоёр юм рекламнаа. Тийм тэгээд бид хоёр угаасаа өөрсдийгөө хэрэгэлдэг дуртай юмнуудаа л реклам дээр штэ. Тэгэхээр бид хоёртай бас холбогдоорой. Тийм ээ. Тийм ээ. Бид хоёрын инстаграмыг даарай. Follow хийгээрэй, лайк дараарай. Үзэлт нь их байгаад 90% нь л subscribe хийсэн шүү үздэг хүмүүсийн. Биш ээ. 10% нь л. Тэр харьцаа бол нэлийн зүрдээс шүү guys. Канопнуудыг дарчхаарай. Тийм, дарчхаарай. Тэгжиж бид хоёр чинь бас ингээд you know тэр ингээ орчин ингээ юмнаа сайжраад байгаа юм сте. Тийм. За bye guys. Баярлалаа.